засгийн хурлын дарга эрхэм гүшүүдээ, Монгол улсын засгийн газраас 2021 оны 6 сарын 30-ны өдөр улсын хурал дүрэм мэдүүлсэн хөгжлийн болгох төлөлд түүний удирдлагын тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн хил зэхсэх асуудлыг Эдийн засгийн банк ороо 2021 оны 7 сарын 7-ны өдрийн хуралдаанаараа хилцлээ. Хууль санаачлагч дунд хугацааны буюу 5 жилийн хугацаанд хэрэгжүүлэх хөгжлийн төлөвлөлтийн баримт бичиг, богино хугацааны буюу 4 жилийн хугацаанд хэрэгжүүлэх хөгжлийн төлөвлөлтийн баримт бичиг бичигт зарим өөрчлөлтийг оруулах, бодлогын баримт бүтгүүлж бичгүүдийг боловсруулах, батлах, хэрэгжүүлэх, түүнд хяналт шинжилгээ, үнэлгээ хийх субъектийн эрх үүрэг, бодлого, төлөвлөлтийн баримт бичгүүдэд тусгагдсан зарим нэр томьёог хууль нээцүүлэх замаар хууль хоорондын зөрчил давхардлын хийдлийг арилгахын тулд хуулийн төсөлтийг боловсруулжээ. Банк орооны хуралдаанаар хуулийн төсөлтийг хилцэх үед улсын хурлын гишүүн Батамур хилцүүлгийн явцад ажлын хэсгийг байгуулан хөгжлийн бодлого болон загвараа зөв тодорхойлж хөгжлийн загвартай баялагын менежменттэй зөв тодорхойлох, худалдааны яам байгуулах, ажил жуулчлалыг хөгжүүлэх, дижитал эдийн засаг гэх мэт эдийн засгийн бодлогын шин асуудлыг суурьшуулах зэрэг асуудлыг тусгах улсын хурлын гишүүн шин зориг жилийн төлөвлөгөөг урт дунд хугацааны бодлогын баримт бичигтээ уялдуулж улсын хурлаар хөгжлийн төлөвлөгөөг батлах хугацааг дунд хугацааны төсвийн хүрээний мэдлэгтэй уялдуулж адил хугацаанд баталдаг болох хөгжлийн яам байгуулах асуудлыг хамтдаа шийдвэрлэх. За, улсын хурлын гишүүн Жижиг Амбаатар хувийн хөвчлөгийг дэмжиж улсын хөгжлийг тодорхойлоод оролцдог байх эрхцээ орчныг бүрдүүлэх, төр зөвхөн хөгжлийн бодлого төлөвлөлтийн хэрэгжилтэнд хяналт тавьдаг тогтолцоон шилжих, хөгжлийн яамыг ойрын хугацаанд байгуулж урт хугацаанд тогтвортой ажиллуулах, энэ чиглэлээр боловсон хүчнийг бэлтгэх анхаарах шаардлагатай гэсэн сануудыг хэлсэн болно. Банк орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дээрх хуулийн төслийн үзэл баримтлалын хүрээнд хэлэлцгийг дэмжиж улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанд хэлэлцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гүшүүдээ, хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуульд нэмэлт оруулах тухай, төсвийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, авто замын хуульд нэмэлт оруулах тухай, агаарын тухай хуульд нэмэлт оруулах тухай, аймаг нийслэл сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, ахмад насны тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, биеийн дэвнэлт спортын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, барилгын хуульд өөрчлөлт оруулах тухай, за гих мэд хуулиудад хилцэх талаар Эдийн засгийн банкны орооны санал дүгнэлтийг хилцэн шийдвэрлэж өгөхийг та бүхэнээс хүсэж анхаарал тавьсанд баярлалаа.